Κάτσε ενώ ήρθε μου το ξητέ, ενώ ήρθε θα ήρθε με τέτοια όχι που ρωτώ στέντε τους όπλους, πέφτει σε μπας. Πάει να πούμε οι πλήρες ούτρου ότι τα χάμε την τσάγου χρήνε, είχαμε χούντα σλέγε, ενώ το έτοιμο μου σώτα χούντε τα χάρος είχαν πέτεκ, τι πέτου συγκεστήν κόπτα έρθαχα ήρθαν χούστε τσάγαν τουγά, δωρού τρούρου γαρτζήρουν χωρίσαγε ούτε τα μαντά. Хөнцөнгөөсөө хаалтан хэмдэж нүдээ чи царчгүй мэт харагдав. Тэднийг алхаа гişгэ өндрийг нь харж байж сонгох юм байна. Жил жилийн наадмаар 9 үлд цагаан түгэ мандаг харуулод тэг 32 дугаар ангийнхан байдаг. Нүдээс царчих хэрэггүй хариуцлагатай өргөд томлогддог. Тэднийг боловсруулалт эрүүлмэнд зүс царай. Нуруунийх нь өндрөөс хамаарч сонгон шал оруулж авдаг юм байна. Тодорхой хэлэх юм бол 1 метр 80 сандаас дээш өндөртэй залуус энэ алтанд танилцдаг. Захийн дуртай нэгнийн саналаар нэсвэл хүсэл сонирхлоор нь сонгогчдгүй учраас хүндэт харуулод хариуцлага өндөртэй байдаг гэсэн үг. Тухайлбал халуун нартай өдөр эсвэл хүүтэн бороотой өдөр даралт нь ихсээд толгой нь эргэж хүлийн бадарчдгүй тэмэл цэргүүд баяр наадмын өдрүүдээр 9 үлд цаан түгэ манаж байдаг юм а. Өрнөл багтаа төсөөлтөлсөн л та зэрэг хүнд таруулж бас 2 цагийн турш цогсдог гэж наадмын үзэж хаад яг хөдлөн үзэж идэг ард байхад ч юу яаж ингэж хөдлөн үзэж чаддгийг бодлоос нэгэл өөрөө бас тэрнийхээ нэг хүсмөрөд хэрэглүүлээ юм ч бодож бас баяртай л байна. Үнэн юм янз бүрийн юм тохиолдсон шүү дээ. Найдаа ханаахаас л янз бүрийн юм ийм үгдэр яад юм бэ? Энийг тэгэл төвчөөл байрал барих л хэвэл таа гэсэн. Бүхэл сурчтын юм байна. Тийм сурулж. Идэж явах юм нэр бас нэгэн цогцолт хийж 20 төглөм тогтоод угаагүй юу? Баруу. Хурлах юм уу? Тэгэл уус өөртөө тохиолол. Юу ч цаан тугаа манхаар гарч ирж байгаа цэргүүдийн алхаа гişгээ өнөөр цохоотой харагдсаа. Зарим нэг нь бидний халуун нарны халаад хүнд байдаг байхаа гэж өргөд хүмүүс байдаг ч цэргүүд 2 сар орчим хугацаанд энэ бүх бэлтгэл сургалтуудыг хангалттай багтаадаг гэж үлээ. Тиймээс халуудын хүндэд харуулж шиг мөөжөрч унах халт гişгэх зэрэг алдаа хүндэд харуулын түүхэнд ачаасан удаа байхгүй. Ба харин ч алдандаа хариуцлагатай амтсан цэргүүд чөлөөгөр шагнуулдаг гэдгийг ротын захирч нь ярьж байна. Ба ердөө хугацаа зэрэг албагт яг алдаа хааж хугацаанд яг хүнд харуулт ирээд үгүй гүйцэтгэж байгаа. Тэгэхээр бол цалин гэж бол энэ бол авахгүй. А тэгтээ урамшууллын үед бол байгаа. Урамшуул бол яг үгүй гүйцэтгэж дуусаад наадмын дуусан гутлаа одоо төр цагийн чөлөө олох тий. Арга эртээ нуулзуулах гэхмэтийн урамшууллууд бол байгаа. Төрийн ажууд одоо дэлгэ төрийн ажууд зураг авахлах үүрд нь хадгалах а үүргээ амжилттай гүйцэтгэн талархалт гэр орондын илгээгч гэдэг юм тий. Танаа өгч одоо ингэ төрийн тарал үүргээ гүйцэтгэх төрийн харуулын үүрг гүйцэтгэх одоо сайн гүйцэтгэлээ гэдэг арга эртэн захиа илгээгч юм. Гэхмэчлэн бол урамшууд хэлбэр бол байгаа тий. Хугацаа зэргийн албанд татагдсан нэг жилийн хугацаанд хүнд харуулын үүргээ гүйцэтгэнэ гэдэг бол цэргүүдэд энэ насных нь хамгийн сайхан дурсамж болж үлдгэ. Мэдээж хүн юм хаан цэргүүд тугаа мөрөж явах хугацаанд бидний хүл гарт тахнах ханиах найзах зэрэг асуудал гарч мэдэлч үүнийг үлдээх нь хүндэд харуулын үндсэн үр болтой. Харин бараа орсон тохиолдолд ротын захирчийн тушаалаар дараагийн дүүн зэрэг цаг үсэд гарч ирдэг юм байна. Батцаг амар санаа нар мэдээлээ. Баярнатгийн 2 өдөр үндэсний шагаан харваа цэцмэрэгдээ тодруулж аваргаа шалгаруулсан. Энэ жилийн шагаан харваанд 50 гаруй багийн 490 орчим хараач харалтаж, урд урдын жилүүдээс илүү олон мэрэгэн чуулснараа илүү орлого болсон. Энэхүү энэ жилийн шагаан харваанд Ажна группийн Монгол улсын үлэмж дарахан Идэр зэрэг ахлагчтай баг тамирчид төрүүлсэн байна. Төрт зэнгэлийн дэрэгдэх шагаан асарт үндэснийх баяр наадмын нэгэн төрөл болсон Монгол удмыншлал шагаан харваа тэмцээн өрнөж өнөөдөр амжилттай өндөрлөлөө. Үндэсний баяр наадмаараа бүтэн 2 өдрийн турш үргэлжилсэн шагаан харваанд Ажна группийн Монгол улсын үлэмж дарахан бид зэрэг ахлагчтай баг тамирчид хүртэл илүү байж төрүүллээ. Харин 2 дугаар байрыг Апу компанийн ямар нэгэн зүйл үүсгэсэн тэгвэл 3 дугаар байрт Монгол улсын үлэмж мөргөн базархан тахлагчтай шагаачд шалгуурсан. Харин шагаан харвааны 4 дугаар байрын Монгол улсын үлэмж дарахны спортын мастер ганц улаан ахлагчтай шинэ бадарх баг өөр юм болголоо. Тэд энэ жилийн наадмаар том өндөр амжилт гаргасан тухай шагналаа гаргахтай хэлсэн. Харин 5 дугаар байрын шагналаар Монгол улсын
уламж тархан спортын мастер мөнх жарал ахлагчтай хөгчөн баг мэрдэгдлээ. Шахан харван ихний 6 баг тодруулдаг уламжлаар энэхүү байрыг Монгол улсын уламж тархан Болдбаатар ахлагчтай Сэхэнг аймгийн Орхон тул баг эдлсэн юм а. 500 тараачд ийхүү 2 өдрийн туршид цэц мөрнөөс сорсон нь өрсөлдөөн нь урд урд дэмжлүүдээсээ өндөр байсан гэдгийг тодхон итгэхнийг онцолж байлаа. Ингээд Монголын шахан холбооноос шахан 4 5 6 дугаар байрны байр шагналыг олгосон бол төрийн тэргүүн 1 2 3 дугаар байранд орсон хараачдын баг бүрэлдэхүүнд шагналыг нь гардуулсан өгсөн мэлээ. Шахан харааны байр шагналыг энэ жил 2 тал нэмэгдүүлж 5 сая орчим төгрөгийн шагналын сантай болгосон нь шахан холбооныхан болоод харваачд баяртай байлаа. За баярлалаа. Өнөөдөр 23 жилийн өмнө баяр наадмаа дөрөвдөө өнгөрсөн жилийн наадмаар дөрөвсөн энэ жил одоо хоёр дараа нь дөрөвж өгдөө. Өтгийнхаа уул өсөйг аялуулж энэ мэдээлэл өгдөө. Баяртай байна. Ингээд баяхан нийт залуучууд ихэнх сайн байсан залуучууд баяхандаа баярлалаа. Энэ жил төсөж байгаа нэгэн зэтгэж байгуулалтаа баярлалаа. Энэ төсөж байгаа анаас нь сүүлд сүүлийн дэх зөвөрөж байгаа нутгийнхаа жанрдаа баярлалаа. Ингээд Зарим үсэг нэг хэсэгт нь хэрэгтэй байна. За, манайхаас 2 гаруй Нархан мэргэн дөрөв төрлөө. Нархан мэргэн нэг төрлөө. За, мөн зархан жилтэй бүтэлж байна. Энд жилийн наадмаар 5 оноо дараа 1-2 багаас хасна. Манай болоод одоо акруу компани багт бүрдээ одоо 3 жил болж байна. 3 жил болоход одоо наадмаар 2 удаа мөнгө байна. За өрсөлдөөн үйлдэл одоо үнэхээр нэрээ одоо өрсөн асаавал бол одоо хүн болсон сайхан сүм тавьж хүн болсон онч алдаан дээр нь одоо онч тийж ажиллах одоо ажиллаа та. Баяр наадам бас бүгэ өргөн үйлдэл сайхан бай. Болсоо манай шагын холбооны дөрөвдүгээр хуулаа сайн харагдсан бай. Тэрнийг шинэ дүрэн баталж одоо шагын харвааг тодгож биш өөрж одоо харуулж одоо үйл байгаа надад өшөө одоо олон шагналтыг одоо тоглоод үйлдэл тоглож байгаа одоо бол маш өргөн дэлгэр тай болж байгаа. Тэгээ энэ жил болохоор одоо нэгэн олон одоо хүчтэй өрсөлдөж дундаас Ахчилдээ одоо сая мөнгөний төлөвлөлт одоо хөрөлдөөрөөд байгаа. Хөрөл байгаа. Баяртай. Энэ жилийн маяг наадмын шагаан бол 50 гарын багийн 450 гарын хараачд оролцлоо. Тэгээд хараачд маань бол одоо уламжлал дэлсэн үндэснийхээ үйлсэлийг хадгалж яваа. Тэгээд энэ жил ясуутай оролцлоо. Сайхан хараа болж байгаа юм лээ. Өрсөлдөө ер нь одоо бүхэл шүүгч манай шүүгч нар одоо маш сайн ажилласан. Өрхийн шүүгч өрөөлт маань одоо хамгийн шүүгчтэй байна гэж бодоод үнцнийг бол ер нь маргаангүй яг үнцнийх нь нөгөө уламжлалыг нь харуулсан. Тэгээд их сайхан үнцэн байж өндөр лөө. Энэ жилийн баяр наадмын өнгийг чимсэн шахан харваанд хамгийн бачиг харваач нь 9-12 насны хүүхдүүд байлаа. Ингээд баг дунд насны харваачтай уулзлаа. Би 4 жил харж байгаа. Манай шахан харваад Монгол улсын гарангуй мөрөө. Харваач юм уу? Өөр амт төвчөөстэй зөв нисэх хэрэгтэй гэж боддог. Усих баяр наадмын шахан харваанд 50 багийн 490 гаруй шагаачд энэ жил өсөн ханаад нэгц мөрнөөс сорсон. Энэ жилийн шахан харваанд үлэмж дархан 48, дархан мөргөн 21, усын мөргөн 17, дэд мөргөн 22, харшгүй мөргөн 8, аймгийн гоц мөргөн 55 тус тус оролцож цэц мөрнөөс сорсон юм. Өмнөх жилийн шахан харваанд бол онцлог нь Монголын шахан холбооны хурдаар төсөлдсөн дөрмийн дагуу эртний уламжлалт өрх хаваагаар харуулж онч мөрнөөс сорсон явлаа. Шахан харууны шигшээ харуунд нийтдээ 18 багийн мөрчүүд цэц мөрнөөс сорж ийхүү аврагуудад тодруулсан усныхаа их баяр наадмыг өнгөллөө. Энэ жилийн шахан харууны уухан цэл хараан хурц ончин мөргөн байлаа.
Тулгар төрийн 2223 их Монгол улс байгуулагдсны 808 ардын устгалын 93 жилийн ойн баяр наадмын үндэсний бүхэн барилдаанд улс орнгийн ховд сумын харьяат Батцуур ардлын залуустай байна. Шинэ ардланд өнөөдөр төрүүлсэн бүхэн байшагнуулах ланд 200 машиныг Чингисийн талбайд гартуулж өгсөн байна. Улсын наадмын бүхэн барилдаанд 512 бүх урам хөлийг оруулсан байлцсан. 9-ийн даваад улсын арслан Батцуур улсын наадмын жагсаалтнаар 95 улсын арслан төлөвлөсөн. Улсын наадмын өмнө Toyota Corporation төрүүлсэн бүх төмөр үйлдвэр хадгалсан байсан. Өнөөдөр амьсан дагуулж Чингисийн талбай дээр улсын арслан Батцуур шинэ машины хамт түлхүүрийг. Өөрийнх нь надад өгөх гэж байна. Шууд гараад. Тэгээд одоо хоцсон до манаас нь 90 жилдээ юм жилдээ. Сумдаа одоо бидгээр тэнда. Энэ жилийн наадмын барилдаанд аврагаас хүсэл бүх цолтын шинээр төрсөн. Урчлан дахин аргуул сайхан барилдаан болсон нэг бүхэн хэлсэн ярьж байна. Турисо улсын арслан Батцуур улсын хартаг мандраж үйлсэн юм аа. Өндөр бай шаргалын машин авахта алтан хамт байдлаа. Манай наадмын чимэж өнгө нэмж за тэгээд шинэ амрагын маань шинэ арслангийн маань ийм сайхан байгаар байсан гэдэг бүхэд үнэхээр баяртай байгаа. Ер нь наадам болвол энэ жил бүх юм их сайхан захиалсан юм шиг сайхан наадам байлаа. Байгальд дэлхийч гисэн захиалсан юм шиг ааш гаргаж ирсэн. Тэгээ бидэнд одоо ийм сайхан бэлэг өгөхөөр санд гаргасан гэд маш их баяртай байгаа. Ингээд дахин болохгүй илэрхийлээ. Баярлалаа. Шинэ арслан шинэ машин хад түрүүрээ багтаад үзлээ. Өнөөдөр шинэ машинаараа бүх талаа хөдөлгөх чинь өөрчлөлт хийх юм. Устай нэг хоолтын юм. Шинэ арслан энэ хаалга чинь хосын доош. Ирнэмээ эвшээлэгсэн эрхийн мэргэн харваачдын наадам өндөрлөлөө. Үндэсний сурын харваанд 360 гаруй эрхийн мэргэн цэц мэргэнээ салснаас эрэгтэй харваанд Монгол улсын хошоо мэргэн Ламжуугийн Отгон Баяр тэргүүн баригдсан бол эмэгтэй харваанд Монгол улсын гоц мэргэн Оюун Чимэг төрүүлсэн байна. Тодор төр байгуулагдсны 2223 их Монгол улсын 808 ардын хөрсөлийн 93 жилийн үндэсний их баяр наадмын үндэсний сурын хараанд нийт 360 гаруй эрхийн мэргэд цэцмэргэнээ сольлоо. Эвэр нумын тэнхээ мэдэн датсан 2 өдрийн нэцэст эрэгтэй эмэгтэй 88 харваач чигшээ харваанд өрсөлдсөн юм. Сурын чигшээ харваа ширүүн өрсөлдөөний нэцэст 5 харваагаар хэн нэгэндээ гэдгээ шалгаруулсан. 5 харваагаар шийдвэрлэгдсэн үндэсний сурын хараа наадам ухаан төрлөгдөр судал өмөлцүүлж сэтгэл өгтөл цэцмэргэнээ булаалцсны нэцэст эрэгтэй харваанд ховд аймгийн булган сумын уул ардын аймгийн уулын мажилт хөдөлгөөн төлбөрийн сангаар төсвөрт хорооны тамирчин Монгол улсын хошоо мөргөн Ламжуугийн Отгон Баяр бүтэн сумнаас 38 онд тэргийн баяр ирсэн бол эмэгтэй харваанд Хинтэй аймгийн дадал сумын уул Төв аймгийн харьяат Монгол улсын гоц мөргөн Оюун Чимэг төрүүлсэн. Ийхүү тэрээр Монгол улсын гарамга мөргөний болцлыг хангаж байгаа юм аа. Дараад нь 2 жил дараад нь төрүүлж байгаа. Үнгэр их баяртай. Энэ жил сэтгэл зурвастай хэлээ ихнес гараад болж хийсэн бага. Тэгээд энэний үр дүн маань ихээ харагдлаа. Одоо сэтгэл зурвалт хийхэд сайн тусалж ирсэн. Эхлэн үүдээр ханиш өдөртгүүдтэй болно хамт олондоо маш их баярлалаа. Нутгийнхаа Ордонгийн булган сумын нийслэлтэй олондоо маш их баярлалаа. Энэ сайхан Монгол орныг бидэнд өгүүлж ирсэн агуу төвөгтэй бичээ гэлээ. Эзэн Чингис хаандаа гэлээ. Одоо мөнхөн бүхтэнгэрийн хүчнээр бид нэр ийм сайхан их орнд амьдарч байна. Одоо ийм сайхан баяр наадам маад одоо ингэж дөрөв дахин хүрүүлж байгаа. Дөрөв
боксруул дахид төлөвлөгд маш их баяртай байна. Тэгээ юуны өмнө одоо дахин одоо монголчуудаа энэ цаахан баяр наадмын халуун мэндийг хүргэе. Тэгээ миний анхны багш үсэгдэж байгаа төвөөнгийн баян жуулсмын уугул Үлзийбат мэргэн асан маань одоо дээрээс хаад баярлж байгаа. Миний багш бас төвөөнгийн замар сумын уугул Бацарийн монгол хүмүүсийн Бацарийн Бацаргал багштай. Үндэсний сарын харваанд төрүүлсэн энэ хоёр эрхийн мэргэн нь хоёулаа өнгөрсөн жил өнгөрч байсан шилдэг харваачд юм. Харин 2-р байрны Сүлэн аймгийн ерөнхий сумын уугуул спортын мастер Батбатар, Ус аймгийн Тэс сумын уугуул улсын мэргэн Норжманаар удаалсан бол 3-р байрны 23-р настай залуу харваач спортын мастер Үлзий сайхан 36 оноогоор спортын мастер Цэцэгманаар тус тус авсан юм а. Төс стрит лендер сайхан наадам болж байна. Үндэсний наадмаар анаа залуу харуулчид их сайн харж олон мастер, хэл мастер төрлөө. Ер нь наадам өргөн дэлгэр сайхан боллоо. Сэтгэл өндөр байна. Хоёр дахь удаа энэ мэргэндээ бас нотлон давхлаад бас алдсан. Тэгж яхаа харамсалтай. Тэгэхээр яах вэ? Юм нэгээр дуусчихсан. Дахиад үзэн лээ. За наадам 3 өдөр сайхан болж наадмын хаваа харамсалтай. Бидний сур харамч байгаа юу? Сур харамхын тухайн хүнд ер нь ямар хүмүүжил төлөвчтэй болгож юм бол 15 жилийн сур харамч. Ер нь нэг их төсөл төлчөө шаарддаг. Наамчд одоо нар төлхөнд ингээд өдөрт 2 нарны хооронд зогсох. Зогсоолээ ер нь маш их төсөл төлчөө мэдээж хүч оюун. Ям бүхнийг шаарддаг хүнээс. Бидний сур харамч ер нь өмнө ямар амжилт гаргаж байсан бэ? 7 жил харуулж байгаа харуулж хэвчээ. Тэгээд бас надад байранд орж байгааг 6-аар мултарч ирсэн. Тэгээд дэнд жил сайн харуулаа. Тэгээд байранд орсоо. Бүгдээр ажиллах оноотой тагсан гэдэг бол маш их зүйл байсан. Тэгээд яг хэвчээ сайн байсан. Хажууд хүмүүс нөгөө багийн хамт холбоотой хүмүүс юм шиг хэлээд тараа ярьсандаа бас мэдэхтэй байна. Яг л бодлоо харуулж байна. 16 жил. Яа, одоо энэ наадам 5-р аригдж байгаа маш их баяртай байна. Харуулчихыг бол тодруулах гээд хойш 1 метр ухраагаад хоёулаа өссөн шүү дээ. Яг энэ үед та ямар одоо хон гарч төрүүлвэ? Энд өөрөө хайв. Бүгдээ ингэ босч харуулж байж амжилттай. Ийхүү тулгуур төрийн үндэсний их байр наадмын сурын харваа гүнгээ гарсан юм аа. Энэ жилийн сур харваанд цэц мэрэгнээс сорьсон мэрэгчүүдийн өрсөлдөөн гэтлийн мэтэд шийдэгдэж сурын талбайд хурсан олон үндэсээр өндөрлөлтөө. Жилийн харуулсан хамгийн өргөн дэлгэр тэмдэглэдэг үндэсний баяр наадам үргэлжилж байна. Яг л энэ өдрүүдэд Азийн Монгол дэлхийн анхаарлыг татдаг. Монголын наадмыг үзэл сонирхох гэсэн жуулчид төв цэнгэлдэх хүү 7 удаа дэлбэг тааралдаж байлаа. Бид жуулчлалтаа уусаж Монгол наадмын тухай сэтгэлийг нь сонирхсан юм. Монгол төмний цэнгэлийн их мандраа болсон 93 наадам үзүүлж сонирхоор ирдэг жуулчдын тоо жил ирэх тусам нэмэгдэж байна. Энэ жилийн наадмын нээлтийн ажиллагааг сурулж хар ирсэн гадаадын хэвлэл мэдээллийн хэрэгцүүдээс эхлээд орон нутгийн жуулчд төв цэнгэлдэх үрэлгийн эргэн тойронд олон байсан юм. Энэ зэдлээс гадны орнуудаас ирж наадамжилж буй жуулчдын сэтгэлдлийг сонирхлоо. Бид наадмыг анх удаа үзлээ. Наадмын үеэр монголчуудын эх орон сэтгэл нь илүү их мэдэрдэг юм байна. Маш сайхан байна. Бидний аялал цааш тэрэлж болон хүй 7 хоногаар явахаар төлөвлөгдсөн байгаа. Монголын хамгийн их таалагдж байгаа зүйл нь тал нут үзсэн юм а. Бид тал нутыг зүгээр л хараад суухд тайвширч гэсэн хэлэхэд маш сайхан байна. Би бас Францаас ирсэн. Надад энэ бүхэн маш гайхамшигтай санагдаж байна. Хүмүүс нь, дуу хөгжим нь, өнг бодгонууд, хүмүүсийн өмсөх хувцс гээд бүх зүйл маш гайхалтай байна. Би Монгол анх удаа ирж байгаа. Энэ миний үзэж байгаа хамгийн анхны наадам болж байна. Гэсэн ч би дахин ирнэ гэж хэлж ийм бодоод ихэлчихсэн байгаа. Надад бас Монгол хоол маш их таалагдсан. Ялангуяа хөшөөр. Хөшөөр бол маш амттай байсан. Удахгүй би дахиж авч ирнэ гэж бодчихлоо.
Тиймээ Монгол нэг үнэхээр сайхан юм. Яг удаа нард юм үзэж байна. Фестивал болж байгаа газар орж ирэхэд таалагдсан. Би Монгол дүү, Монгол бүжгэнд дуртай бас Монгол хүмүүс их гоё, Монгол оронгой яруу. Би Германд ирсэн. Монголд 4-р сарын ихэр ирсэн. Би энэ хөдөө амьдарч үзэж байгаа. Энд дээр надад маш их таалагдж байгаа. Учир нь ээж мань ичсэн юм. Монгол хоол их сайхан. Эхлээд идэхэд жаахан хэцүү байсан. Харин одоо Герман хоол идэхэд хэцүү санагдаж байгаа. Би энэ удаа маш их баяртай байна. Монгол бол маш сайхан орон. Японд болсон олимпийн эрчгэл болж байна. Бид ийм сайхан зүйл үзээд их баярлалаа. Монгол төрөд 200 занаатан үзэхэд ирсэн. Бидний айлын 7 хоног үргэлжлэн дараагийн удаад ганцаараа биш гэр бүлээрээ Монгол дэрж наадам үзнэ гэж бодож байна. Би Монголд амьдардаг л та Улаанбаатарт амьдраад 2 жил болж байна. Монголд наадам үзэх үнэхээр сайхан байдаг. Энэ үнэхээр гайхалтай болдог. Баяр наадам маш сайхан болдог нь надад таалагддаг. Энэ сайхан байна. Би анх удаа Монголд ирж үзлээ. Монгол наадам их сэтгэл хөдлөн болдог юм байна. Наадам нь уламжлалт байх гэхдээ монголчууд орчин үеийн хүмүүсийг хольж дэмжилдэг юм байна. Энэ бүхэн их сонирхолтой байна. Би Францын Парис хотоос ирсэн. Ирээд 2 хоногийн наадам үзсний дараа Монголын гол зүйлээр аялах гэж төлөвлөж байна. Дараа нь Бээжин явах гэж байгаа. Би Италиас ирсэн. Энэ бүх сонирхолтой юм байна. Бас их таалагдлаа. Наадам үнэхээр гоё юм байна. Гайхалтай байлаа. Бид ирээд 7 хоног явалтаа Монгол орон сайхан юм аа. Монгол хоол бас их сайхан амттай байлаа. Монгол улсад аялахаар ирсэн жуулчдын ихэнх нь наадмын үр дүнтэй. Дэлхийн хөдөлгөөний аврах шалгуулах тэмцээний улмаас энэ жил манай улсыг зорих жуулчдын тоо хайрцангуй бага байгаа гэсэн судалгаа байгаа хэдий ч төвтгөнгөлдөх хүрээлэнгийн жуулчдын асар хөл хөдөлгөөн дүүрэн байсан юм аа. Баяр наадмын үзэж сонирхож байгаа жуулчд сэтгэл хангалуун үдэс зүйл ихтэй байгааг онцолж байлаа. Дэн чаттал наадмын монголчуудын 93 наадмыг үдэс сонирхохоор гадаад дэмжүүлчид ийхүү олноор ирсэн байна. Гэтэл тэд төрөвчтэй мөнгө, аппарат, камер гэх олон зүйлийг авдаж гэсэн тохиолдлууд гарсан байна. Чингсэрэ өмгчдөг монголчуудын эх орныг үзэл сонирхоор ирэх жуулчдын том өвдөж байна. Гэхдээ бид сарын саныг харж баяр наадмын өдрүүдээр Монгол улсад ирдэгч урт гартнуудад эд зүйлсээ алдаж дээрэмдүүлэх тохиолдол цөөнгүй гарсаар байгаа юм аа. За энэ жилийн тухай хэлэхэд баяр наадмын 2 өдрийн хугацаанд гадаадын 4 зүйлчин төвцөнгөлтийн орчмоос аппарат, камер, төрөвчтэй мөнгөө алдчихлаа гэж цагдаагийнханд ханджээ. Мөн оюутны цагдаа хөтөлбөрийн хүрээнд гадаад хэлний мэдлэгтэй 90 орчим оюутнууд цагдаагийнханд тусалж монгол хэл мэдхгүй жуулчдад хэлмэрч хийж байна. Цагдаа нар бид нэг ихэд яг нэгсэгтэй хариуц ажиллагаас ер нь бас аюултайгаа. Ер нь гол хандаж ирж байгаа асуудал нь юу байна миний дөө? Ерөөхдөө газар мэдхгүй, тэгээд хэл мэдхгүй болохоор газар л асууж ирж байна. Тэгээд бид нараас асуусан асуултанд нь аль болох цагаараа хариулаад бас тэр газрын хүргэж өгч байгаа. Манай улс эдийн засгийн нөхцөл байдлыг сайжруулахын тулд аюулгүйчлийн салбараас ихэнх хэмжээний мөнгө босгох боломжтой гэж тооцолдог. Тиймээс зөвчдөд дахин дахин Монгол ирэх сэтгэл төрүүлэхийн тулд бидний аюулгүй байдлаас эхлээд их олон зүйл анхаарч явах ёстой. Үүний тулд цагдаагийнхан энэ жилээс эхлээд зөвчдөд зориулан тусгайлан анхаарч байна. Батцаг хурцаатар нар мэдээлээ. Наадмын эхний өдөр яралтай төргөн тусламжийн 103 төвд 16 цагийн байдлаар 300 гаруй дуудлага ирсэн байна. Ирсэн дуудлагын дийлэнхийн архиуж осол гаргасан зодлосноос олж гэмтсэн дуудлага эзэлж байна. Баяр наадмын эхний өдөр яралтай төргөн тусламжийн төв энгийн өдрүүдээс ялангуяа их дуудлагатай байна. Дуудлагын ихэнхийг архиуж гэмтсэн осол гаргасан дуудлага эзлээд байна. Яралтай төргөн тусламжийн төв нь баян зүрх сонгон харамсаа 2 салбартай нийт 3 салбарын 38 машин баярын өдрүүдэд дуудлагаанд авч ирээдүүд үйлчилж байна. Мөн сангын хайхан дүүгийн яралтай төргөн тусламжийн төвийн 4 машин хөд 7 хутагт эмнэлт 61 гарам гэсэн газруудад байрлан эмнэлгийн тусламж үзүүлэхэд бэлэн байдалтай ажиллаад байна. Тийм байна. За баяр хүсэж байгаа тоолдуулаад нийт зөвлөж байгаа дуудлагын бас
нөлөөдгөө хувийн арьтай холбоотой дуудлага эзэлж байгаа. Туслах бүдүүлч холбоотой мөн бас нэмэгдэл машинууд гарч байгаа. Айн нүүд холбоотой хүн ард иргэдэд хүлээгдэл хэрэглүүд үзүүлэхгүй үднээс тэ. Төргөн тусламжийг яралтай цаг алдахгүй өрөх үднээс. Яаралтай төргөн тусламжийн төвийн эмчнэр 3 хэлжээр ажиллаж байна. Сэтгэлийн эрүүл мэндийн төвийн эмчнэр ч ээлжинд явж байна. Сүүлийн үед яригдаж ирэхэд бага хотын цахим гэр хорооллын дунд уулзцыг байгуулах талаар төвийн эмчээр тодруулсан юм а. Уулзцыг байгуулахыг тодор уулзцыг байгуулагдсанаар бол ерөнхийдөө энэ хүндрэлтэй бас шийдэх боломжтой гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь яг хөөр тухайн цэгээ байгуулад энэ ингээ уулзцыг 102 ч гэдэг юм уу, 101 ч гэдэг юм уу, 103 ч гэдэг юм уу, уулзах цэгээрээ байгуулагдсан тохиолдолд ард иргэдэн тэндээ төргөн тусламж юм уу, цагдаагаа тасаж аваад ингээд гэрээ заагаад ингээд эмнэлгийн тусламж үйлчлэхээ төргөн шуурхай хүртээмжтэй авах юм боломжтой байна. Дуудлагын төрлийн хувьд бас хэмтгийн дуудлага их байна. Харин төрхийн болон ердийн даралт эсвэл халуурах зэрэг дуудлага энгийн үйлдэлтэй ижил тань байна. Иймээс иргэд наадмын өдрүүдэд арь тасаж, хуулийн хэрэглэж, эрүүл мэндийн анхаарах боломжтой байхыг уриалж байна. Манай мэдээлэл хөтөлбөртэй хамт ирсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхэн сайхан байна.